Хүрье. За, тэгэхээр өнөөдөр сайхан баярлаж улсын начин цолонд хүрлээ. Наадмын сэтгэгдлээсээ та хуваалцах уу? За, сая Тэгээд наадам энэ жил нар урд сайхан наадам болж байна. Тэгээд цэргийн харсан Жамбал Жахтайгаа баярлаж Орхон баяр начин бүхэлдсэн хэмээх юм том цолонд хүрсэн. Хангайгийн сэтгэл өндөр байна. Тэгээд тусал дэмждэг нутгийн зон олон, дэвжээний хамт олон бүх багш нартаа, бүх одоо миний пульс компани одоо дэмждэг бүх хүмүүстээ баярлалаа. Та нарын минь ач хавьяа шүү л гэж хэлье да. Таны хувьд одоо хэдэн настай вэ? Жишээлбэл, хамгийн залуу начин боллоо шүү дээ. Одоо би 24 настай. Тий, 2000 онд төрсөн. Тэгээ 24 настай хамгийн залуу начин боллоо. Баяртай. Улсын баяр наадамд хэд дэх жилээ зоддог? 2 дахь жилдээ барилж. Түрүү жил дөрвийн даваанд барилдаад, энэ жил тавын даваанд барилдаад начин боллоо. Сайхан. Өнөөдрийн учраа тарж барилдсан бөхчүүдээс ер нь бүгд бэлтгэл хэр сайтай байв? Бүгд ер нь тэгээ сайхан бэлтгэл ханасан сайхан байна. Тэгээд барилдаа сайхан начин боллоо. Тэгээ баяртай байна. За. Таныг одоо тавын даваанд амллаа шүү дээ. Бараг тунцтай ялгаагүй. Тий, тэглээ жамбаахтайгаа сайхан, аргуу сайхан барилдаа тэгээд 6 одоо тэгээд угаасаа улсын начин цолтой тунснаас ялгаагүй юм боллоо доо тэгэд. Сайхан. Жагарлаа. Хэдэн жил төрийн наадам дээр За, мөн шинээр би хоёр дахь жилдээ барилдаад начин боллоо. Улсын харцан цолыг Мега болсон шүү, болсон шүү..